Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2024 оны 4-р сарын 17-ны өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн цэргийн албан хаагчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын хилийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, цагдаагийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, цэргийн албан хаагчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн хэлцэх асуудлыг 2024 оны 5-р сарын 2-ны өдрийн Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2024 оны 5-р сарын 14-ны өдрийн уралдаанаараа Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-10 заасны дагуу цэргийн алба хаагчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлцүүлгийг хийж хуулийн төслүүдийг зүйл тус бүрээр хэлцлээ. Хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг хийх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Байнгын хорооны хуралдаанаар дээрх төслүүдийн анхны хэлцүүлгийг хийх үед цэргийн алба хаагчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөд холбогдлоо улсын хурлын гишүүдээ инх амгалан зарчмын зөрүүтэй 5 саналын томьёол ирүүлсэн бөгөөд уг саналуудыг санал хураалтад оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт болон байнгын хорооны гишүүдийн дэмжсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын гишүүн, улсын хурлын эрх гишүүдээ цэргийн алба хаагчийн эрх зүйн байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын хилийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, цагдаагийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай, цэргийн алба хаагчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн анхны хэлцүүлэг явуулсан талаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.